Манжчин улсын эрхшээлээс гарахыг эрмэлзсэн монголчууд 8 дугаар богд Жавсандан Будхтын санаачлаг удирдлагадор тууштай тэмцээр 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Монгол улс албан ёсоор төр улсаа сэргээж тусгаар тогтнолоо дэлхий дахина зардан тунхаглаж төрийн их ёслолыг гүйцэтгэсэн байдаг. Тэгвэл бид өнөөдрийн дугаарт богд гэгэнийг хаан ширээн заасан тэрхүү төрийн их ёслолын тухай болоод хаан төрийн 7 эрдний тухай өгүүлэхээр бэлдлээ. Бид энэхүү нэвтрүүлгээ Монсодрын хэвлэлийн газраас эрхлэн гаргасан монголчууд 20 дугаар зууны эхэнд номноос бэлтгэн хүргэж байна. Нэвтрүүлгийн хамтрагч Монсодор хэвлэлийн газар. Цагаагчин гахай жилийн 11-р сарын 9-ний баасан гараг буюу усан дахиа өдрийн морин цагт богд Жавсандан Будхтыг хаан ширээнд өргөмжлөх ёслолыг гүйцэтгэвээс Өлзийтэй сайн хэмээжээ. Ийхүү бэлэг сайн өдрийг сонгон богд гэгэнийг Монгол улсын наран гэрэлт Түмэн наст богд эзэн хаанаар цагаан дарыг улсын эх дагн хэмээн өргөмжилсөн юм. Мөн түүнчлэн оны цолыг олноо өргөгдсөн хэмээн нэр идэж их хүрээг улсын төв нийслэл хүрээ болгон улмаар Монгол туурга тусгаар бүрэн эрхт улс болж байгааг дэлхий дахина зардан тунхаглаж төрийн өндөр дээд ёслол үйлдэжээ. Богдыг Монгол улсын эзэн хаан залах төрийн их ёслол энэ өдрийн морин цагт эхэлж 5 цаг гаруй үргэлжилсний хойно гэгээ тасраагүй байх үед ёслол дуусч байжээ. Энэ үед явдалд оролцсон Наваа Намжлагын өгүүлснээр Монгол төрийн шар ордон гэдэг нь шар хам торгоор өнгөлж хөх торгоор мөшгөөрлөн сүлбмүл очор 9 эрдэн 7 тахил гэх мэтээр гоёмсглан хээлсэн 10 хэдэн хамтай том эскигэр байсан тухай дурдсан байдаг. Тэрхүү төрийн шар ордон Эдүгэгийн хүүхдийн урдан бүтээх төвийн орчин байжээ. Монгол улсын төрийн шар ордон 1911 он. Оросын эзэн хаанаас богд гэгэнд нь бэлгэлсэн модон байшин. Хүрээнд байсан Оросын консулын газрын байрны загвараар зүүн тийш харсан барилттай барьсан эл байшинг богдын өвлийн ордон болгосон юм. 1903 он. Монголчууд 8 дугаар богд Жавсандан Будхтыг хатан Дондог дулмын хамт туулын хөвөнд байх зүүн ордон буюу өвлийн 2 давхар ордноос нь төрийн шар ордонд өргөмжлөн залсан юм. Тэднийг төрийн шар ордонд залрахад газраар шар торго дэвсэн шадар сайд сойвонгууд 2 талаар жагсаж шадар сайд донер нар өмнө нь удирдан явж лам ноёд ордны үүдний 2 этгээдэд хүж барин хүндэтгэн угтжээ. Халахын 5 аймгийн хаад чуулганы дарга жанжин олон засаг ноёд хутагт хувилгаад шанзав даалам нар язгууртан тушаалтан тайж түшмэд үрнэ их хүрээнд хуралдан уг ёслолд оролцсон байна. Ийхүү төрийн их ёслолыг ордонд эхлүүлээд засгийн газраа байгуулж хишиг тарах ёслолыг гүйцэтгэн их хүрээний цогчин дуганд богд, эх дагн, олон сайд ноёд лам нар морилж очин даншиг хуруулж мандал өргөжээ. Харин дараа нь их ёслол төрийн ордонд очиж мөн дээд сүмийн зүг бутснаар энэ өдрийн ёслол өндөрлжээ. Энэхүү ёслолын тухайд Манжич дэндв дараах баримтыг бичиж үлдээжээ. Тэрээр Монголын төрийн ордон болоод дотоод гадаад яам, сэргийн яам, сангийн яам, шүүх яам зэрэг төрийн байгууллагуудын хүндэтгэлийн ёслолыг урдаар засч бэлдсэн Монгол эрт үйлдсэн тухай онцлон тэмдэглэсэн байна. Олноо өргөгдсөний тухайд 1911 онд Монгол улсаа тунхаглаж олноо өргөгдсөний тэргүүн он хэмээн бичих болжээ. Олноо өргөгдсөн хэмээх нь Энэтхэгийн Махасамадигаас үүсэлтэй. Махасамадийн Энэтхийг үүсгэн байгуулагч Домогт хаан ажээ. Наран гэрэлт хэмээх хааны цол нь мөнөд Энэтхээс уламжлалтай байна. Сагам цэцний 1662 онд туйрвсан эрдний товчид Монголын хаадын өвөг гарал үүслийг төвд Энэтхэг хаадын гарал үүсэлтэй холбон тайлбарладаг. Ийхүү тайлбарлах болсон нь монголчууд бурхны шашны нөлөөнд орсонтой холбоотой юм. Богд Жавсандан Будхтыг Монгол улсын эзэн хаан ширээн заллахын тулд
урдаар өмсөх дээл хувцас, хүрэм тэтэм зэрэгтэн тусгаар улсын төрийн тэргүүний шинж, хаан төрийн эрдэнэ шинжүүдийг ямар нэгэн хэмжээгээр оруулахыг хичээн ажилласан байдаг. Тиймээс богд жавсан дан путагтыг 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Монгол улсын эзэн хаанаар өргөмжлөхдөө алтан очирт хар үнэгэн тэтэм, алтан шахуурхтай сувдан эрх, 136 булганы арьсыг зоож доторлсон луу хээтэй алтан савхи хоргой дээл, 600 гаруй булганы годыг зүйж хийсэн эрээн хүрэм зэрэг тодорхой бэлэгдэл агуулсан дээл хувцсыг өмсгөж байжээ. Богд эзэн хааны хаш тамга. Шашин төрийг хослон баригч наран гэрэлт түмэн наст богд хааны тамга хэмээх үсэг бүхий цагаан хаш тамга бол зарлагт дардаг Монгол улсын эзэн хааны 1-р тамга юм. Богд хааны хаш тамгыг хар гарт гомб хэмээх уран хүн 5 хил цагаан хашаар хийсэн тухай архивын их сурвалжид тэмдэглэсэн байдаг. Зарлагаар тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичгийн 30 дугаар дэвтэрт нэгэн зүйл. Шашин төрийг хослон мандуулагч наран гэрэлт түмэн наст богд хааны хас эрдэн тамга болон мөнгөн эрдэн тамга 1. Үүнийг аливаа тархаах зарлиг, хэлтрүүлэх зарлиг, ухуулах, сургах өргөмжлөл, жуух, шар торгоны бичигт дарж хэрэглэн хэмээн заажээ. Богд хааны мөнгөн тамганы үйлдсэн хугацааг бичгтээ цагаагчин гахаа жилд бүгдээр өргөмжлөн өргөв хэмээжээ. Мөн уг тамганы дээд талд болон дөрвөн талд нь тэнгэр энх, дэлхий төвшин, төр маш бат, шашин маш тунгалаг хэмээн Монгол үсгээр утга төгөлдөр агуулга гүн бичсэн нь Монголын төрийг өн мөнхөд бат оршиж, монголчуудын шүтэж ирсэн шашин нь тунгалаг байхыг бэлэгдснээс гадна дэлхий дахинараа энх төвшин оршихын ёроол бэлэгдэжээ. Харин хатан дондог дулмыг улсын их дагнаар өргөмжлөөд шашин төрийг хослон өрнүүлэгч гэсэн бичгтээ тамга бариулжээ. Энэхүү тамгууд нь Монгол улс тусгаар тогтносон өөрийн эзэн хаантай бүрэн эрхт улс гэсэн агуулгыг илэрхийлж байжээ. Тэдгээр тамга өнөөдөр ч Монгол улсын эрдэнэсийн санд хадгалагдсаар байна. Хаан төрийн 7 эрдэнэ. Хаан төрийн 7 эрдэнэт Хүрд, Чандман, Хатан, Түшмэл, Заан, Мор, Жанжинбаатар ордог ажээ. Эдгээр 7 эрднийг Энэтхэгийн оронд Загарвардын хааны эдэлж байсан эрдний зүйл хэмээн тайлбарласан байдаг. 1-дүгээрт хаан төрийн 7 эрдний нэг нь Хүрд эрдэнэ болоо. Энэ нь алтан эрднэр бүтсэн ариун номын эгшгийг дуурсхан иргэдэг хорл юм. Энэ нь төр улс, айл гэр, хүмүүс номын гэрлэр гийгүүлэгдэн юунд ч дийлдэшгүй бат байхыг бэлэгдэнэ. Тиймээс Монгол гэрийн тоон хорл хэлбэрийн дүрстэй байдаг ажээ. 2-дугаарт хаан төрийн 7 эрдний нэг нь Чандман эрдэнэ болоо. Энэ бол гадаад их далайгаас залж авчирсан гайхамшигт эд шидтэй хүн бүгдийн хүслийг хангадаг Норв эрднийг хэлдэг ажээ. Монголчуудын хүслэн болсон тусгаар тогтнол эрх чөлөөг өн үрд батчин энгичгийг бэлэгдэн богд хааны төрийн тамга болон их дагны тамгыг Чандман бариултаа хийсэн байна. 3-дугаарт хаан төрийн 7 эрдний нэг нь Хатан эрдэнэ болоо. Хүний ёсонд эмэгтэй хүн бол эхнэр төдийгүй эх хүн төрлөختний нэг бат түшиг толгуур хань байдаг тул төр улс айлгэрт үсгэлэн төгс саруул ухаан бүрдсэн эрдэн гүйцсэн журам төсгүй нэн чухал байдаг. Учир иймээс үйлийн муу гмийг твцсэн үргэлжид амгалангаар цэнгүүлэгч үнэн ариун хатныг хаан төрийн 7 эрдний нэгэн болгосон ажээ. Богд жавсанда мутагт 19-р зууны сүүлчээс халахын дондог дуламтай нууцгаа ханилж 20-р зууны эхээр албан ёсоор гэрэлжээ. Ингээд эрдэнэ цэцэн дондог дулам улсын их дагны хэмээх цолоор өргөмжлөгдсөн байна.
Тиймээс Эхтагийн дондог дулан бол хаан төрийн 7 эрдний нэг хатан эрдний шинжийг агуулжээ. Цагаан дараа дондог дулам Сэцэн хаан аймгийн Жонон ван цаг удархын хушууны Сэндийн охин болж 1874 оны намрын сүүл сарын 15-нд төрсөн гэж үздэг. Учир нь энэ өдөр монголчууд Эхтагийн түмэн үзийг ийсний их баяр хэмээн мөргөл үлддэг байжээ. Герман улсаас Бээжин сууж байсан Эчингийн газарт Дэд консул Херман Гиппирэж 1922 оны 7 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 8-ны хооронд Монгол ажиллаж байхдаа Монгол улсын эзэн хаан Богд болон Эхтагин нартай уулзж байсан байна. Тэрээр хожим Эхтагин дондог дулмын талаар уран ухаантай, арга зайлтай, зоригтой, энэмэгтэй нас барснаас хойш Богд хааны ордны эрч хүч ихээхэн суларсан хэмээн бичжээ. Дөрөвдүгээрт хаан төрийн 7 эрдний нэг нь Түшмэл эрдэнэ болоо. Хамаг олон амьтныг эрхшээсэн хатуу сазар бусдыг айлгагч хатгалдах сэтгэлээр хэрэг бүгдийг хазгай буруу шийдэхийг огоо твцсэн ханис нөхдөг үргэлж эвэийг хичээгч хаа явж олон бүгдээр хүндлэгдэх харилдгүй зориг Түшмэл эрдэнэ нь хаан төрийн 7 эрдний нэг ажээ. Хаан төрийн 7 эрдний нэг Монгол төрийн Түшмэл Жонон ван Ширнэн дамнин. Тавдугаарт хаан төрийн 7 эрдний нэг нь Заан эрдэнэ болоо. Цаастуулын өнгө шиг цагаан өнгө нь гялалзан додорсон сангах үлсхийн зүдрэл бүхнийг твцсэн цогцолсон олон эрдний ачаатай сагдашгүй эрдэм төгс заан төрийн нэгэн эрдэнэ ажээ. 1911 онд 8 дугаар Богд Жавсан дан будагтыг Монгол улсын эзэн хаанаар өргөмжлөн түүн зориулан бүтээсэн хаан төрийн 7 эрдний нэг бол Заан байлаа. Хэдийн үед бүтээгдсэн тодорхойгүй боловч гагцхүү түүн зориулан хийгдсэн нуруунд дээрээ Зэндмэн эрдэнэ үүрсэн Зааны ясаар сийж хийсэн тоглоомн Заан өдгөө Богд хааны ордон музейд хадгалагдаж байна. Богд Жавсан дан бодогт 2 амьд заантай байсан гэдэг. Тэрээр амьтанд их хайртай нэгэн байсан тул 1890-ээс 1899 оны хооронд сангаасаа баг бус хөрөнгө зарцуулж амьд амьтан цуглуулахаар болсон байна. Хаан төрийн 7 эрдний нэгийг бодитоор байлгахаар шийдсэн Богдын тааллаар 1913 оны эхээр Монгол улсын гадаад хэргийн сайд хаан тодорч тэргүүтээ төлөөлөгчд Орос улсад хийсэн анхны албан ёсны ажлын үеэр баг шиг бор зааныг 22,000 рублээр худалдан авчээ. Тэд 1913 оны хавраас өвлийн дунд сар хүртэл зааныг вагонд ачуулах, хөлөөр нь явуулах зэрэгээр 8 сар гаруй ажиллаусаар Хяагтаас нийслэл хүрээ рүү дулааны удирд авчирсан тухай их сурвалжид тэмдэглэсэн байдаг. Зааны хоолн зориулж өдөрт 21 ширхэг мантуу, 2 жин шар тос, 3 шанаг хар чавга зарцуулдаг байжээ. Харамсалтай нь 1924 онд Богд хаан таалал болсны дараа Зааныг арчлах хүн хомсдож 1926 оны үед Заан үхсэн гэдэг. Богд сэрүүн ахуй цагта ховор сонин зүйлс олноор нь цуглуулдаг байжээ. Богдын үнэт эдлийн санд Кимчингийн хар булга, бугын гайхалтай эвэр, Энэтхийн алмаз, Б-Кемагаас авчирсан цэвэр алтан гулдмайнууд, Хятадын Зааны яс гэх мэт Европын музейд харж чадамгүй ховор гойд сонин зүйлс хадгалагдаж байжээ. 6 дугаарт хаан төрийн 7 эрдний нэг Морин эрдэнэ болоо. Тэгш сайхан гойлог биетэй тэргнээс зөөлөн үлэмж аятай явдлаар тэмүүлж татаж алхлан жороолсоор тэр гихийн завсар ертөнц бүгдийг эргэх тэнгэр хүн бүгдийн сэтгэл зохистой тэнцшгүй эрдэм төгс Морин эрдэнэ ажээ. Хаан төрийн 7 эрдний нэг Сэтэртэй морь. Долдугаарт хаан төрийн 7 эрдний нэг Жанжин эрдэнэ болоо.
Барагдашгүй эрдний санг баригч, баясгалангаар амтан бүгдийг тэтгэгч, баширлаж ихс олныг хуурахгүй, мардагнаж доор дамтныг дардахгүй, баатарлаж олон бүгдийг бүрдүүлэхгүй, магтам чадал төгс жанжин эрдэнэ ажээ. Хаан төрийн 7 эрдний нэг Сэргийн жанжин Мандайбаатар дамдисрэн. Нэвтрүүлгийн хамтрагч Монсодөр хэвлэлийн газар. Монголчууд 20 дугаар зууны эхэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийнхаа дугаард бид 1911 онд Монгол улсын засгийн газар ямар бодлого чиглэлтэй байсан талаар мөн баруун хязгаарыг чөлөөлөх дайнд монголчууд хэрхэн ялсан тухай өгүүлэх болно. Бид энэхүү нэвтрүүлгээ Монсодөр хэвлэлийн газраас эрхлэн гаргасан Монголчууд 20 дугаар зууны эхэнд номноос бэлтгэн хүргэлээ.